Орой минь төргийн үзэгчтэй урлаг тэлсэтгүүлийн энэ 7 хоногийн шин дугаар эхлэж байна. Амжилттай хүн байхаас илүү үн цэнтэй хүн байхыг зорь гэдэг үгээр нэвтрүүлгээ эхэлье. Соёлын яамнаас санаачилсан соёлын бүтээл цар аяны хүрээнд соёл 2030 хилэлцүүлгийг энэ сарын 9-ний өдөр зохион байгууллаа. Соёлын яамнаас салбарын нийгмийн эдийн засгийн үр өгөөжийг бодитоор хэмжих, тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд соёл бүтээлч байдлын оролцоог тодотгох, тогтвортой хөгжилд оруулж байгаа соёлын нөлөөлөх хүчийг баталгаажуулах, салбар дундын уялдааг сайжруулах зорилгоор соёл 2030 хилэлцүүлгийг хийсэн юм. Уг хилэлцүүлгийг ЮНЕСКО-гийн Монголын үндэсний комисс, эдийн засаг хөгжлийн яам, үндэсний статистикийн хороо, соёл урлагийн их сургууль, соёл урлаг судлалын хүрээлэн, бүтээлч үйлдвэрлэл, инновацийн төв хамтран зохион байгууллаа. Нэгдсэн үндэсний байгууллагаас 2015 онд тогтвортой хөгжлийн зорилго 2030 гэдэг томоохон бодлого мэдвчгийг баталж одоо гишүүн орнуудад бүх бодлого үйл ажиллагаа ер нь энэхүү тогтвортой хөгжлийн зорилготой уялдуулах одоо тийм одоо чиглэлийг өгсөн байдаг. За Монгол улс бас мөн одоо ЮНЕСКО-гийн соёлын одоо 6 конвенцэд нэгдэн орсон. 2023 онд ЮНЕСКО-гоос яг нэг Culture 2030 буюу соёлын одоо бодлогыг одоо шалгуур үзүүлэлтийг олон улсын зөвлөхүүдийн хамт одоо боловсруулж улс орнуудад санал болгосон. Хилэлцүүлгийн эхэнд ЮНЕСКО-гийн Зүүн Аз дахь төлөөлөгчийн газрын захирал доктор Шахбаз Хаан Цахмаар мэнчилгээ дэвшүүллээ. ЮНЕСКО-гийн Culture 2030-ийн үзэл баримтлал олон улсын туршлага, тогтвортой хөгжлийн зорилгын төлөө үндэсний үүрэг амлал, тогтвортой хөгжлийн зорилт болон соёлын бодлогын уялдаа, тогтвортой хөгжлийн зорилгоудтай уялдсан үр дүнд суурилсан бодлогын төлөвлөлт, үнэлгээний зарчим зэрэг сэдвээр ЮНЕСКО-гийн Дэлхийн өвийн төвийн дэд захирал Жиоти Хосакар, эдийн засгийн хөгжлийн яамны нийгмийн хөгжлийн бодлогын хэлтсийн дарга Мөнгөнсүг, соёлын яамны соёлын бүтээлч үйлдвэрлэл инновацийн хэлтсийн дарга Батуйг, соёл урлагийн их сургуулийн дэд захирал доктор профессор Эрхэм Төгс, нэгдсэн үндэсний байгууллагын төслийн зөвлөх Гамбат нар ихтэй танилцууллаа. Соёл 2030 гэдэг энэ батлагын баримтчгийн үндсэн зарчим нь юу гэхээр тогтвортой хөгжлийн төвшүүлсэн 17 зорилттой холбоотой бусад шатгуур үзүүлэлтүүдийг харахын тулд за соёлын 6 конвенц, за зөвлөмжийн 3 баримтчгийг дамжуулж бид нэр энд ямар хувь нэмэр оруулж байгааг та таа мэдээл бүрдүүлэх замаар үнэлэх гэсэн зарчмаар шилжиж байгаа. За энийг бол улс орны болгон хэрэгжүүлж явчих. Тэгэхээр бол соёл бол өөрөө доктортой хөгжлийг анхаарч жол үүрэгтэй тийм соёлын ачаал бүтэлийг хөгжлийг бид нэрэл анхаарч бодлогын цөм хэсэг гэж авч үзэх хэрэгтэй гэдгийг бол одоо энэ нэгц үнсний байгууллагаас өрөөлөө улс орон болгоны дээр анхаарал хандуулж байгаа. ЮНЕСКО бол ерөнхийдөө улс оронд бол зөвлөмжийн чанартай баримтчиг санал болгохдаг. Энэ бол улс орон болгоны нийтлэг ашиглах боломжтой боломжийг санал болгож байгаа. А тухайн зөвлөмжийн баримтчгийг тухайн улс орон өөрийнхөө эдийн засгийн нийгмийн онцлогтой тулгуурлаж яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг бол тухайн улс орон өөрөө шийдэвчэж байгаа. Хилэлцүүлгийн оролцогчид цаашид үндэсний хэмжээнд тогтвортой хөгжлийн зорилтуудын хэрэгжилтэд соёл бүтээлч байдлын оролцоог гүйцэтгэх үүрэг, хувь нэмрийг бодитоор хэмжих, соёлын бодлого, хууль эрх зүйн орчныг Монгол улсын нэгдсэн орсон ЮНЕСКО-гийн конвенцийн суур үзэл баримтлалтай уялдуулах, нотлоход суурилсан бодлого боловсруулах, үр дүнг бодитоор үнэлэхэд энэхүү хилэлцүүлэг нь чухал үр дүнгээ өгөх алхам боллоо гэж дүгнэлээ. Урлагийн гавьяа сэтгэлтэн Өхсаатан зэ судлаач Амгалангийн амьдрал уран бүтээлийг илэрхийлэн харуулсан үзэгсэлэн Монгол Арт Галерейд гарлаа. Энэхүү үзэгсэлэн Мандахай Сэтгэн хатан уран сайхны киноны 35 жилийн ойд зориулж байгаа юм. Урлагийн гавьяа сэтгэлтэн Өхсаатан зэ судлаач Амгалангийн бүтээлүүдийг нэгтгэсэн уг үзэгсэлэн 3 хэсгээс бүрдэж байна. Тухайлбал Мандахай Сэтгэн хатан киноны хувцсны зураачаар ажиллаж байхдаа хийж байсан эскиз зургуудаас бүрдсэн үзэгсэлэн 18 дугаар зууны 2 дугаар хагасаас эхлээд 1940 оны хамарсан 9 бүлэгт баруун монголчуудын эдийн соёлын дурсгалт зүйлс номын нээлт болон түүний амьдрал уран бүтээлийг олон нийтэд сурталчилан танилцуулсан баримтат кино үзэгчдийн хүртэл боллоо. Энэ зургуудыг одоо энэ олон түмэн хүртэл олгож байгаа даа баяртай байна. Энэ зургуудыг 20 гаруй жил надад хадгалагдсан байгаа. А энэ үзэсгэлэнгийн зорилгоор одоо кино урлаг, театрын залуу уран бүтээлчд болон нийт уран бүтээлчдэд энэ хувцсын зураач гэж ямар үүрэгтэй юм байт юм бэ? Кинонд, театрт урлаг гэдэг нь хувцсын зураач хүний гүйцэтгэх үүрэг,
одоо тэгээд Ахмад үеэсээ ингэж авах үлгэр дуурайл бахархал төрүүлэх зорилготой юм аа. Энэхүү үйл ажиллагаанд маань бол соёл урлаг их сургууль, за кино урлагийн дээд сургууль, зохиомж дээд сургууль гэдээ бас сургуулийн оюутнууд төрөлх урлагийн академийн энэ хувцсны ангийн дизайнер ангийн хөх сурах оюутнууд гээд нэлийн бас өргөн хүрээнд бид нар энэ үйл ажиллагаагаа бэлдсэн байгаа. Амгалангой бол Мангхац Затан киноны бас хувцсны зураачаар ажилласан мөн Мөнх Тэнгэрийн хүчнээр кинонд бас ингээд ажилласан байгаа. Бас өөрөө энэ угсаатны зүүн чиглэлээр ерөөх 40 гаруй жил судалгаа хийсэн. Маш одоо үнэн зөв одоо юм түүхийн судалгааг бол ингээ үлдээсэн. А энэ дээр бол хамгийн үлдцтэй юм бол бас ном байдаг тий. Олон хүнд хүрдгээрээ тэгээ кино урлаг бол маш том урлаг тий. Энэ урлагуу дотроос тийм утгаараа л ерөөхдөө залуу хойч үедээ талилуулэл гэж утсан байна. Баруун монголчуудын эдийн соёлын дурсгалт зүйлс ном нь 9 бүлэгтэй. Энэ ном зураачийн 40 гаруй жил 1200 гаруй хүнтэй уулзаж, тэдний гар дээр байсан ховор нандин эд хэрэглэгдэхүүнүүдийг нүдээр үзэж гараар барьж, үүх түүх утга учирын эздээс нь асууж лавсны үндсэндээр их загвараар нь зурж бүтээсэн судалгааны нэг ховор цомог юм. Мишигдэржийн амглан 1954-с 1963 онд Ховд аймгийн Хөгжимт драмын театрт зураач, ерөнхий зураач, 1967-с 1968 онд Ховд аймгийн урчуудын салбарын эрхлэгч, 1982 оноос аймгийн орон нутаг судлах музейн эрхлэгчээр ажиллаж байгаад 1985 оноос соёлын яамны шийдвэрээр Монгол кино үйлдвэрт өргөдөн ирж 1991 оны хүртэл хувцсны зураачаар ажиллаж байсан нэр туран бүтээлч юм. Чингис хаан удамт Хөлбөмбөрийн Баатар төрийн шагналт урлагийн гавьяас зүтгэлтэн хөгжмийн зохиолч Бямс өрөнгийн Шарвын нэрэмжит мэрэгжлийн дуучид үндэсний хөгжимчдийн олон улсын 3 дугаар уралдаан энэ сарын 8-ны өдөр Монгол улсын консерваторт ихэлсэн бол Дөөрвжгийн Эрдмийн театрын тайзнаа шилдэгүүдэд шалгаруулан гала тоглолтоо хийсэн. Монгол улсын засгийн газрын тогтоолын дагуу төрийн дээд шагналт тэргүүн зэргийн Чингис хаан удамт Хөдөлмөрийн Баатар төрийн шагналт урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Бямс өрөнгийн Шарвын нэрэмжит олон улсын уралдааныг 2019 оны 4-р сарын 10-ны өдрийн засгийн газрын 143 дугаар тогтоолоор 4 жил тутамдаа зохион байгуулахаар болсон. Энэ уралдааныг сонгодог болон үндэсний хөгжмийн урлагийг дэмжин тэтгэх, олон улсад сурталчлах, мэрэгжлийн дуучид хөгжимчдийг олон улсын уралдаан тэмцээнд чадал чансаахан сорих боломж олгох зорилгоор зохиож ирсэн юм. Энэ жил уралдаанд нийт 3 орны 120 гаруй оролцогчид 6 өдрийн турш өрсөлдлөө. 1-р уралдаан бол 62 хүн оролцож байсан бол 2-р уралдаанд нь 82 хүн оролцож байсан. За 2023 онд одоо 7 жилийн дараа 3-р уралдаан зохион байгуулагдчихэв. Амьд сэрүүнд нь засгийн газрын тогтоол гарсан усаа санхүүжүүлэх. За энэндээ бол манай хүний хувьд хамгийн сайхан одоо баяртай мэдэн байсан. Хятадаас ирж оролцож байна. Оросоос ирж оролцож байна. Шүүгчт нь хүртэл одоо олон улсын бүрэлдэхүүнтэй явж байгаа. Бид нар бас ингээд сонсож байхад ер нь тийм муу дуучин гэж хэлэхэр хүн алхаа. Бүгдээрээ сайн дуучин байна. Тэгээ шалгаруултанд энэ шүүгч нар нэлээд л бас хэцүү ажиллах байх гэж бодож байна. Үндэсний хөгжимчдийн уралдааныг морин хуур, хуучир, ёочин, шудраг, ятга, лимб, эвэр бүрээ, их хуур, бишгүүр, мэрэгжлийн дуучдын уралдааныг сопран, мецсопран, тенор, баритон, бас гэсэн ангиллаар зохион байгууллаа. Уралдааны шүүгчээр Монголын дүүрийн урлагийн нэртэй төлөөлөгч, сургууль хүмүүжүүлэгч Ерөө, Монгол Улсын консерваторийн захирал дэд профессор доктор Шарв Цэрэн, Бүрээд улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Чайковский нэрэмжит хөгжмийн коллежийн тэргүүлэх зэрэгтэй багш Дугаар Ува, Итали улсын найрал хөгжмийн удирдаач Стефано Торболи, гавьяач жүжигчин Эрдэнэ Туяа, үндэсний урлагийн их театрын уран сайхны удирдагч, ерөнхий удирдаач урлагийн гавьяа зүтгэлтэн Буян Баатар, бүгд найрамдах Солонгос улсын Кёнги хотын Шинави найрал хөгжмийн уран сайхны удирдагч, удирдаач Вон Ил, Монгол улсын боловсролын их сургуулийн багшийн сургуулийн хөгжмийн боловсролын тэнхимийн эрхлэгч, үндэсний урлагийн их театрын хөгжимчин доктор Отхон Баяр, Монгол улсын консерваторийн багш, контрабас, их хөр хөгжмийн сургуулийн үндэслэгч профессор Баасанхүү, Монгол улсын консерваторийн хөгжмийн ухаан дуулаачийн сургуулийн захирал, хөгжмийн зохиолч Алтан Гэрэл нар ажиллалаа. Юуны өмнө энэхүү уралдаанд шүүгчээр урьж оруулсанд маш их баяртай байна.
Монголын хоолой, Монголын дуучид гэдэг бол үнэхээр онцгой гэдгийг би дахин мэдэрч байна. Урлагийн хүн гэдэг бол өөрийн амьдралынхаа турш үргэлж хөгжиж байдгаараа өнцлөгтэй. Миний хувьд энэ олон дуучдыг сонсож суухад ядархыг огт мэдэрсэнгүй. Энэ хүү уралдаанд би сууснараа бас нэгэн зүйлийг ойлгож авлаа. Тэр юу вэ гэвэл Шарвын нэрэмжит энэ хүү уралдаан бол үнэхээр өөрийн зорилгынхон хүрээнд шин авьяас, шин хоолой, чадварлаг хөгжимчдийг од болгон гаргадаг юм байна гэдгийг би харж байгаадаа, үүний гэрч болж байгаадаа маш их баяртай байна. Одоогийн байдлаар бид 50 гаруй дуучдыг сонсцоход сууж байна. Дуучдын дууны сонголт болоод бэлтгэл маш сайн байна гэдгийг юун төрөнд хэлгэн зүйтэй байх. Би 4-р сард Дөөр Бүжгийн Эрдмийн театрт Уэрдийн Маквеж дүрийг үдирдэн тоглуулсан юм. Тухайн үед энэхүү алдартай хүний уралдааны талаар ярилцаж төлөөлөн өссөн хүмүүс нь намайг шүүгчэр суугаачиг гэх саналыг тавьж байсан юм. Энэхүү уралдааныг өөр өөрийн орон зайгаа тухайн үедээ эзэлж ирсэн чадалтай хүмүүс шүүн тунгааж байна. Тэдний нэг болоод сууж байгаадаа баяртай байна. Би Монголд 4-р удаагаа ирж байна. Саяхан Монголын үндэсний урлагийн их театрын Монгол төрийн их найрал болон Солонгос улсын үндэсний их театрын найрал хөгжимчид хоёр улсын хооронд туршлаг солилцох тоглолт зохион байгуулах хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлсэн юм. Үүний дагуу би Монголд энэ зун ирсэн. Би өглөө болгон энэ чадварлаг хөгжимчдийг харахаар сонсохоор эрэхтэй маш их яард. Учир нь маш чадварлаг уран бүтээлчид энэ тэмцээнд оролцож байна. Мөн 4 жил тутам зохион байгуулагддаг энэхүү уралдаанд би цаашдаа Солонгос улсынхаа уран бүтээлчдийг урайлан оролцуулах болно. Хөгжмийн зохиолч Шарвын нэрэмжит мэрэгжлийн дуучид үндэсний хөгжимчдийн олон улсын 3-р уралдааны сүүлийн шалгаруулалт энэ сарын 12-ний өдөр болж мэрэгжлийн дулаачийн 3-р байранд Дөөр Бүжгийн Эрдмийн театрын гоцл дуучин Монгол хүү, 2-р байранд Оросын холбооны улсын Владивосток хотын Мариинский 3 театрын гоцл дуучин Бат Эрдэнэ, 1-р байранд Дөөр Бүжгийн Эрдмийн театрын гоцл дуучин Отгон Бат. Үндэсний хөгжимчдийн уралдааны 3-р байранд Морин хурийн чуулгын гоцл хөгжимчин Морин хурч Анхбаяр, 2-р байранд Улаанбаатар театрын гоцл хөгжимчин Хим Бичин Ягмар Цэрэн, 1-р байранд Үндэсний урлагийн их театрын хөгжимчин Сэнт Сүрнар шалгарлаа. Гран при шагналыг хөгжмийн болон дуулаачийн 1-р байрын шагналтнуудыг өрсөлдүүлж тодруулсан юм. Ингээд Бямсрынгийн Шарвын нэрэмжит мэрэгжлийн дуучид үндэсний хөгжимчдийн олон улсын 3-р уралдааны гран при шагналын эзнэр Дөөр Бүжгийн Эрдмийн театрын гоцл дуучин Отгон Бат тодорсон юм. Шарвын нэрэмжит мэрэгжлийн дуучид үндэсний хөгжимчдийн олон улсын 3-р уралдаан амжилттай болж өндөрлж байна. Манай уралдаанд бол ялангуяа гадаас ирсэн том майстронууд маань. Гэхдээ ер нь энэ шарвын уралдаан чи яагаад ингэж 4-5 хоног үргэлжилдэгийг. Гэхдээ 120 ийм одоо уран бүтээлчтэй уран бүтээлчд оролцсон уралдаан гэдэг чи одоо ямар уралдаан байдг юм бол гэж бас гайхаж байгаа гэж ирсэн бол одоо үнэхээр энэ уралдаан бол олон улсын тавигдах шаардлага жишгийг хангасан уралдаан болж байна. Дээр нь энэ уралдаанд оролцогчийн ямар өндөр бэлтгэлтэй. Үнэхээр энэ уралдаанаас бол бид нэр үтсэй гэж бодож байсан үтсэн мөн бодож байснаас ч илүү их юмыг үзэж харлаа. Ялангуяа энэ уралдааны зорилго бол шарвын нэрмжит, шарвын бүтээлүүдийг гол тугаа болгож байгаа боловч Монголын уламжлалт өв соёл өнөөдрийн хөрсөн төвшин Монгол хөгжмийн зохиолчдын чадал чансаа мөн энэ Монгол уран бүтээлч залуучууд гэдэг чинь олон улсын төвшөнд мэрэгжлийн уран бүтээлийг хэрхэн өөрөөрөө дамжуулж илэрхийлж чадж байгаа юм бэ гэдгийг харуулж чадж байна гэж үнэлж байгаа нь бол бидний уралдааны зорилго биелж байна. Соёлын гаяа зэтгэлтэн хиймж эрдэс судлаач Гомчовын гонгорч чулууны хээ юус үзэгслэнгээ Монголын үндэсний музейд гаргалаа. Монгол улсын соёлын гаяа зэтгэлтэн гонгорч их нутгийнхаа эрдэс чулуулгын гайхамшигийг судалж атгахын чулууны цаана нугдах тэрл хэлбэр дүрс өнг үзэмжийг нээн илрүүлсээр ирсэн. Монгол нутгийн эрдэс чулуулгаас эртний тамга тэмдэг бичиг үсэг хас тэмдэг тэрч бүхэл эрэгтэй эмэгтэй хүний төрөгч харагдана. Уран зураг, баримл, бичиг үсгийг хүн төрөлхтөнд хамгийн анх заасан багш нь байгаль,
тэр дундаа чулуу юм химэн ярих соёлын гавьяа цэцгэлтэн гонгоржв. Энэхүү судалгаагаан Монгол орныхон өнцөг булан бүрт хийсэн гэхэд болно. Үцэглэнг боловсруул соёл шинжлэх ухаан спортын яам, ашигт малтмал газрын тосны газар, Монголын үндэсний музей хамтран зохион байгуулж байна. Урлаг гэдэг бол уран тойр юм аа гэж ингэ тодорхойлдог. Хамгийн одоо дээд мундаг гэдэг юм одоо цагаанаа нэг яриад байдаг. Тэр урлааш бол байгаль. А ийм байгаль юм шүү гэдгийг өнөө эртний одоо мундаг одоо уран бүтээч соён гэгээр үйлшэд Леонардо да Винчигээс өгсөлөөд бүгд одоо тэгж сургамжлаад та нар бол одоо байгалаас өргөж суралцж байгаа гэж гэрээс хэлж ирсэн байгаа даа. Тэр энэ миний санаанд өргөж явдаг байсан та. Тэгээ байгаль дээр төгнөд төр байгалийн эрдэнэ чулуун дотор одоо юу ямар энгийн уран бүтээл байна вэ? Энэ эрдэнэ чулуун юу одоо шивнээд юу яриад байна гэдгийг би одоо сонирхож тэгээд энэний хойноос хөөсөөр 9 удаа үлцгийг гаргаж байгаа. Монгол нутгийн одоо хаан ямар энгийн хөшөө дурсгал хадны бичиг одоо хүний бүтээлүүд юу байна гэдгийг судалгааны дээр ажиллаар Монголыг дөрөв хуваагаад Гамагант чиг шинэ тухайн актийн хамтаас үг дөрвөн жил тэнсэн одоо тэр үед бол гол нь энэ одооны үзэгний бүтээгсэд сэдв сэжүүр одоо бүрдж юм байна. Чулууныхээ 9 үзэгэлэнд элдв төрлийн эрдэс чулуулаг, ээрэм говийн ман гар таам, чүнчиг норв, чулууцсан мод, опал буюу гэрэлтэд чимэд, оюу, цахиур, гантиг, шохон жонж зэрэг 300 гаад чулууны үзэмрийг дэлгэн толилуулжээ. Өнөө цаг үед байгалийн чулуугаар хийсэн олон янзын үнэт тэтгэл, гоёл чимглэлийн зүйлсийг бид олонтаа харж гоо сайхныг магтан бишэрдэг. Дахин давтагдашгүй тэрл гоёмсог өнгө дүрс хээ хаар бүхий байгалийн чулууг яг л тэр хിവэр нь хадгалж цуглуулж олон нийтэд танилцуулж эх орноо хайрлах бахтан бахархах сэтгэлд төрүүлж байгаа хиймж эрдэс судлаач соёлын гавьяа цэцгэлдэн гонгорж үвийн чулууны хээ юс үзэглэн байгаль дэлхийн унган төрх өнгө айс айцэм шивнээ олон ургалч хим маягийг илэрхийлэн харуулж байна. Монголын үндэсний олон нийтийн радиогийн сэтгүүлч, Монголын зохиолчдын гэвлэлийн болон Сэродийн нэрэмжит шагналт яруу найрагч Минжин Сайхан сэтгэл чамайг таньсанч билүү уран бүтээлийн бие даасан тоглолтоо энэ сарын 24-ний өдөр хийх гэж байна. Монголын утга зохиолын ертөнцид өөрийн гэсэн байр сууриан тодтгож ява яруу найрагч Минжин Сайхан. Он саргүй өдрүүд, шувуудын ай, навчис залбирахад, усан төвсөн намар, арг бүрсэн хавар чамд хадгалсан зун зэрэг бүтээлүүдээ үншигчдийн гар дээр ар араас нь хүрсээр ирсэн. Монголын үндэсний олон нийтийн радиогийн дуу хоолой бас хүү энэ хайлын нүр их үүрэг хариуцлагыг үүрлцэж ба сэтгүүлч хүн. Минжин Сайхан 2020 онд 10 гаруй жилийн хугацаанд төрвсөн дууны бүтээлүүдэд нэгтгсэн сэтгэл чамайг таньсанч билүү цомгоон үлгийдэн авч байсан. Анхны бие даасан тоглолтоо сэтгэл чамайг таньсанч билүү бүтээлийнхээ нэрээр нэрлэж бэлтгэл ажилдаан ороод байна. Тэгээд сүүлийн үед бол одоо яруу найрагийн наадамд оролцож уралдаж одоо явахаас илүү бас нэг зохиолчтой эвлэлд яруу найрагийн үндэсний төв гэдэг одоо нэлээд том одоо хамгийн том үндэсний төвийн дарагла тэргүүлээд явж байгаа болохоор өөрөө бас элдийн үндэсний наадамд шүлэг дуудах маань цөөрсөн байна. Гэвчих одоо шүлэг бүтээлээ бичиж номоо хэвлэж явна. За тэгээд шүлэг бүтээл одоо төрөх бүтэх одоо тэр агшин хором бол янз янз байдаг л да ер нь одоо нэвтрүүлгийнхаа журмаар хөтэй гадаа ингээл яваал уран бүтээл төрөх нь бол цөөнгүй би ер нь анхны одоо уран бүтээл гэдэг бол анхны уран бүтээлийн бүтээх анхны тоглолтоо хийх анхныхаа дууг тосч авах анхныхаа цомгийг үлгэдэж авах гэдэг энэ анхны гэдэг бүхэн өөрөө тийм иргэд автагдчихгүй нандин тийм хором мөч байдаг яг тийм нэг нандин хайрлам эргэж надад тохиохгүй цаг мөч бүхний гой мэдрэмээр нэг ийм одоо мөчүүдийг өөртлөөл явж байна. Ер нь бол их шиг аялгуутай бүтээлээр нэрлэх нэг зүйтэй байна л да уран бүтээлийн тоглолт учир. Тэгээд сэтгэл чамаа таньсан билүү гэдэг шүлгийг би 25 насндаа бичиж байж ямар нэгэн бүтээл төрөхөд өөртөө мөн хэр адилхан болсон юм бол гэдэг юм уу. Яг миний бодол сонсон бүхэн яг тэр нэг бүхэллэг утгаараа
яг тэр нэг их шиг аялгаугаа гүйцэд хатгалж яг төрс одоо буус юм болов уу гэж л их боддгийм шүү хаан. Тэгээд дахин дахин сонсоод исэн ер нь дууны дотроосоо хамгийн удаан сонсож суусан дуу маань бол сэтгэлч хамаа таньсан билүү дуу баг. Тийм үрт замын чамтай хамт тоолоо. Сэтгэл чамайг таньсан ч билүү тоглолтод хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч галсан төрийн сэр холт соёлын гавьяц төлтөн бавуударж соёлын гавьяц төлтөн чилаажв ичин хорлоо зэрэг яруу найрагчид оролцож шүлэг яруу найрагасаа дуудах бол Монгол улсын гавьяч бүжигчин Ууян соёлын тэргүүний ажилтан Отхон Жаргал нарын 30 орчим дуучид оролцсон. Соёлын бүтээл цараа ийний хүрээнд Өмнөгов аймгийн Хөвчөмт жүжигчийн театрт уран бүтээлчдийн хамтарсан удам үзэгсэл нээлттэй хийлээ. Уран зураг гэдэг өөрөө үгүй дуу гэдэг үлээ. Аав хүү уран бүтээлчд болох Амглан Баатар Сонин Баяр нар хамтран удам үзэсгэлэн гаргаж байна. Үзэсгэлэнд уран зураг, уран бичлэг, таталбар хөрөг зураг, авдар, Монгол гэрийн хэрэглэл зэрэг 120 гаруй бүтээл үзэгчдийн хүртэл боллоо. Үзэсгэлэн соёлын бүтээлч сар аяны хүрээнд гаргасан бөгөөд Өмнөгов аймгийн засаг даргын тамгын газар, соёл урлагийн газар, Хөвжмт жүжигчийн театр, Монголын урчуудын эвлэл дэмжин ажиллажээ. Бага наснаасаа эхлэн зураг урлал сонирхож 16 наснаас анх хайгуулцыг сонирхон айлын авдар сав гэрийн тавилах хайлах гэрийн мод хайлах ажлуудыг сонирхон хийж эхэлсэн. Манай ер нь удамд дээр үеэсээ бас нэлээд уран дархан тийм бүтээлч улсууд их олон байсан. Тэр улсуудын бас нөлөө бидэнд үлдэж тэр удмын урыг одоо залгамжлуулж авч ява нэг одоо хүн байгаа. Би бол үндэсний хайгуулцыг илүү сонирхож энэ чиглэлээр их хөдөлмөрлсөн. Үйлдвэрийн одоо энэ хийж байгаа хайгуулнуудаас арай өөр өвн бүс өнгө төрхтэй тэр манмадрын хайгуулц гэдэг юугаараа илүү чамин тансаг гоё байдгийг тэрийг бас аль болохоор авчултыг зорж ингэж ажиллаж байгаа. Хөдөр нутгийн урлаг их тэрний дундаа дүрслэхүрлгийн боловсролыг бас зурх дуртай хүмүүстэд бас энэ үзэсгэлэн маань нэлээд том бас ингээд сэтэлд өгч бас зурагт дуртай хүмүүст их олон гарах байх гэж миний хувьд бодож байна. Энэ жилийн миний хийсэн бүтээлүүд ихэнх нь тавигдсан байгаа. Тэгээд тэр дундаа ялангуяа говь нутгийн тэр гоо үзэсгэлэн говь нутгийн гайхамшигыг одоо төлдөж байгаа бүтээлүүд маань зөнхөлж байгаагаараа илүү онцлог болж байна. Ичин хорлоо авахтай Амглан Баатар Өмнөгов аймгийн Номгон сум, Далан Затгад хотын сургуулиудад олон жил дүрслэх урлаг технологийн багшаар ажиллаж, олон хүүхдэд дүрслэх урлагийн анхан шатны боловсролыг олгосон багш хүн. Багшлахынхаа хажуугаар уран бүтээлийн тасралтгүй төрөж явбал хүү Амглан Баатарын сонин баяр усан будаг болон акрилик, тосон будгийн арга техник ашиглан байгалийн үзэгдлийг уран зургатаа дүрслэн буулгахыг эрхэмлдэг уран бүтээлч. Удам хэмээн нэрийдсэн энэ үзэсгэлэнгийн гол зангилаа нь тэд өөрсдөө байлаа. Үй дамжин урлагт зүтгэсэн, урлагаар хүмүүжсэн тэдний амьдрал энэ салбарын уран бүтээлчдэд урам зориг тууштай байдлыг харуулж байгаа үзье. Монгол бахархлын өдрийг тохиолдуулан Монгол хувцас, Монгол бахархал брэндор, Монгол хувцсны нууц төвчөн 20 жил хүндэтгэлийн үйл ажиллагааг Монгол костюмс хязгаарлагдсан хариуцлагатай компани Симүн Студ хамтран зохион байгууллаа. Олон мянган жилээс өнөө хүртэл төгс хэлбэрийн хадгалсаар ирсэн Монгол хувцснаас монголчуудын хамгийн эрхэм дээд ёс заншил, бэлэгдэл, урлагийн ухаан, үлрэн одсон түүхийг харж болно. Энэ хамт олон 20 жилийн хугацаанд Монгол хувцсны нууц төвчөн химээх төслийг Симүн Институттэй хамтран зохион байгуулжээ. Ингэхдээ түүхч, археологч, эрдэмтэн судлаач, завгар зохион бүтээгчдтэй хамтран ажиллаж Монгол хувцсны соёл уламжлалыг судлан тэмдэглэж баримтжуулснаа ийхүү үзэгчдийн хүртээл болголоо. Кино хийж явах явцад бид бас их олон зүйлийг шинээр олж харсан. Жишээлбэл одоо Хятадын Торгоны музейд та үзэж явхад
бидний одоо залуучууд маань ялангуяа манайхан өөрсдөө ярьдаг тийм ээ Монгол дээлний босоо зах манжихаа бид одоо ийм манж одоо дээл босоо захтай байгаагүй гэж ярьдаг тийм ээ тэгэхэд гэтэл бид нар Санжуугийн тарууны музейд үзэхэд Эрмитажтай одоо хамт гаргасан том үзэсгэлэн байсан энд бидний урд өмнө үзэж байгаагүй ийм босоо захтай дээлний одоо хэсэг байсан тэгэхээр Эрмитаж бол энийг одоо тэр болгон бас ил гаргаж тавьдггүй ийм үзмэр Эннээс харахад бид нарын одоо өнөөдөр үсэж байгаа өнөөдөр биднэрт дээрс энэ босоо зах бол хүмүүгийн үед байжээ. Тэгэхээр энэ киног бол бид зөвхөн өөрсдөө бидний кинонд Монгол хувц, Монгол одоо хувцсын соёл ийм юм гэж ярихаас гадна гадны одоо эрдэмтэд судлаачдаар тэд одоо юу гэж үздэгийг гаргахыг одоо илүү хүссэн. Баримт кино хийх гэдэг чинь ямар нэгэн уран сайхны юм за яг хөгжим мөгжим ороод тэр уран сайхны болчих юм. Тэгэхээр хамгийн гол нь бол баримт бол баримт л ахста. Тэрнээ тулуурлаж юм уу да хийм. Тэгэхээр зэрэг энэ хувцс гэдэг чи Монгол үндэстэн юм шүү гэдгийг тамгалж өгсөн яг тамга болж байна. А энэ тамга гэдэг чин яванда Монгол улсын тусгаар тогтно. Тэ? Тусгаар тогт. Аливаа улс гүрний эзэлхийн тул соёл түүхийг нь устгах гэдэг чинь тийм ээ. За энэ чинд одоо хамгийн аюултай зүйл гэж би боддог байхгүй. Тийм учраас соёл түүхээ бол Монголчууд нэг ялангуяа сүүлийн үеийн залуучууд маш сайн судалж үзэж харж тэргээр бахархаж авч үлдээж хооч үлдээ үлдээж удамшуулж гэмүү үгүй ингэж үлдээх хэрэгтэй гэж байна. Хүн төрөлхтний соёл иргэншил түүх хөгсаатны зүйн судлалд Монгол туурхтны оруулсан их хувь нэмрийн нэгэхэн хэсэг нь монголчуудын хувцас хэрэглэлвэлээ. Түүхэн сурвалж мэдээнээс үзвэл монголчууд эртнээс нааш хувцсны хууль гаргаж харьяат улсын дотор журамлан мэдүүлж даган мөрдүүлсээр ирсэн байна. Бидний өвөг дээдэс төр улсаа мандуулж явахдаа өөрсдийн өмсгөл зүсгэлдээ ямар их ач холбогдлогч байсныг ч энэхүү монгол хувцсны нууц товчом баримтат кино болон ном бүтээл батлан харуулж байсан юм. Урлагийн сэтгүүл энэ хэсэгтээ соёл урлагийн салбарт уулж байгаа үйл явдлыг таамаглан хүргье. Хөдөлмөрийн баатар төрийн шагналт ардын уран зохиолч Лавгсрынгийн зохиол Тамхгүй төр буюу Монгол хаан жүжиг Английн Лондон хотын Алдарт Колизейд энэ сарын 17-нд нээлтэн хийх бөгөөд ирэх сарын 2-ны дуусал 15 хоногийн турш тоглогдно. Чингис хаан үндэсний музейн 8-р давхарт Монголын анхны панорам дэлгэц бүхий музейн виртуал өрөө үзэгчдийн хүлээн авахд бэлэн болжээ. Виртуал өрөөний нээлтээр Жаргал Production хязгаарлагдсан хариуцлагатай компани бүтээсэн Их Монгол улсын эзэн хаан Чингис контентийг үзэгчдэд анхудаа төлөвлөх юм. Энэ виртуал өрөөнд стандарт видеог 10 дахин томруулсантай тэнцвэрс өндөр нэвтрэл бүхий дүрслэлийг үзүүлснээр үзэгчдэд бодит мэдрэмжийг төрүүлэх юм. Монгол улсын төрийн хошоо шагналт ардын жүжигчин хөдөлмөрийн баатар хөгжмийн зохиолч Жансон Нуров Японы Токио хотын Ичигая соёлын төвд Монгол аялалгүй тоглолтоо энэ сарын 18-ны өдөр төлөвлөлнө. Монгол аялалгүй тоглолтыг өмнө нь 2011, 2013, 2015, 2017, 2019 онд тоглож байсан боловч ковидын улмаас 4 жил завсарласны дараа энэ жил дахин тоглохоор болж байна. Ардын жүжигчин дуучин энэ хотын амар төвшин дэлхийн дүүрийн Оскар буюу Италийн дүүр болон симфони хөгжмийн холбооноос зохион байгуулсан 8 дахь удаагийн International Opera Awards-ийн шилдэг баритон шагналын эзнээр 2 дахь удаагаа шалгарчээ. Шилдэг баритон дуучин амар төвшин ирэх 2024 оны 3 дугаар сард Эх Орондоо ирж дүүр үжигний Эрдмийн театрын тайзнаа тоглолтоо хийхээр болсон байна. Энэ жил Чингис хаан одонг Монгол улсын соёлын элч Морин хурийн чуулга хүртлээ. Морин хурийн чуулга нь байгуулагдсан цагаас эхлэн Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркийн Карниги холл, нэгдсэн үндэсний байгууллагын танхим, Францын ЮНЕСКОгийн танхим, Австрийн Вен хотын филармон, Австралийн Сидней хотын дүүрийн театр, Франц улсын Версалийн хааны ордон зэрэг дэлхийн хамгийн нэр хүндтэй тайзнаа Монголын үндэсний бахархал соёл урлагийг түгээн дэлгэрүүлж суралчилж ирсэн юм. Соёл урлагийн салбарт болж байгаа үйл явдлыг танилцуулан хүргэдэг урлагт сэтгүүл өндөрлөж байна. Ирэх 7 хоногийн дугаараар уулзтлаа. Түр баяртай үзэгчдээ.